Одоогоос 30 орчим жилийн өмнө Дархан хотын статусыг өөрчилж аймаг болгож байжээ. Харин одоогоор Дархан уул аймаг нь 110 мянган оршин суугчтай Монгол улсын хоёр дахь том хот болохыг зөвшөөрдөг байна. Тэгвэл тус аймгийн иргэд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж Дархан хотын статусыг сэргийх саналыг засгийн газарт илгээсэн байна. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийн талаар олон нийтийн дунд хилцүүлэг зохион байгуулж ард иргэдийн дунд санал асуулга явуулж байгаа билээ. Энэ үеэр Дархан уул аймгийг Дархан хот болгох саналыг аймгийн иргэд дэвшүүлжээ. Харин хуулийн төслийн 21-р зүйлийн 1-р хэсэг улсын хурал нэг танхимтай байна. Улсын хурлын гишүүдийн 76-аг мажоритар, 76-аг пропорционал аргаар сонгоно гэдэг дээр иргэдийн санал 2 хуваагдлаа. За мэдээж хүн амын тоо өсчөөл сонгогдсон парламентын засаглал руу явах нь зөв. Үүн дээрээ тулгуурлаад мэдээж парламентын тоог дотоод орчлолоос ажиллах үүднээс бол нэмэгдүүлээд явах нь зүйтэй гэж харж байгаа. За нөгөө талдаа ялангуяа засаг захиргааны нэгжтэй холбогдлоо хөгжил дэвшлийн асуудлыг өнгөрсөн хугацаанд үндсэн хуулийн цогцоор нь авч үзсэнгүй. Тэгэхээр цаашдаа хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулиар биш үндсэн хуулийн 57-аас 63-т хот гэдэг статусыг суулгаж өгөөд аймгийн ч юм уу улсын зэрэгтэй хот бишээр Дархан хотын статусыг баталгаажуулбал энэ үндсэн хуулийн өөрчлөлт нүдэ олно. Цэцгийн гишүүнийг нэгээс илүү сонгохгүй томилохгүй гэж ярих юм. Энэ чинь сонгодог жишээ нь бол Америк интерт бол юу шүү дээ. Бараг насаараа томилдог байхгүй. Цэцгийн гишүүн насаараа томилгочны гавь юу байдал юугаар иргэдэв байдгийг үл тэр үн чинь одоо би ингээд энэ альбан тушаалаас буухын юм чинь гэж бодож юу ч хийж байна. Би насаараа байх юм чинь шудрах тэр хуулийг чинь мөрдүүлдэг байхгүй юу? Энэ бидэд энэ парламентын энэ засаглал биш үү? Энийг сонгодог хэлбэрүүдийг ерөөсөө цаашаа авч явах ёстой. Тоог өөрчлөх нь бол зөв гэж харж байгаа. Мэдээж олон талаас нь олон ургалч үзлэр олон одоо мэрэгжлийн олон намын төлөөлөл байж байгаа улс орны хөгжил явах ёстой. Тэгэхээр сөрөг хүчин аль болохоор улс төрийн хүчнүүд олон байж байгаа олон ургалч үзлэр явах ёстой гэдэг үднээс бол энэ тооны хувьд бол дэмжиж байгаамаа. Гэхдээ үндсэн хуулийн дээр 76 нь пропорционал 76 нь одоо мажоритараар явна гэдэг энэ тоог яг ингэж зааж өгөх нь бас учир тутагтай гэж ингэж харж байгаа юм. Тэр мажоритар тогтоол ямар нэгэн одоо тэр тогтолцоо мотцоо гэдээ яриад байгаа тэр нь бол ард иргэднийх ойлгохгүй та хүчтэн халимаг тогтолцоотой байх нь зөв гэж бодож байна. Тэр улсын хурлын гишүүдийн кодыг өндөрсгөх ёо гэж байна. 76 ч бол ажиллах гэж чадахгүй байгаа болохоос биш дүүнээс биш эн чинь бол 152 болгоод сайжрна гэсэн бол байхгүй шүү дээ. Дархан аймагт болсон үндсэн хуулийн хилцүүлэгт тус аймгийн 600 орчим иргэн оролцож саналаа хэллээ. Иргэдийн зүгээс 2019 онд үндсэн хуульд салхи оруулахдаа дутуу орхигдуулсан асуудлаа дахин босож ирж байгаа нь сайн хэрэгчлээ. Эцэг хуульдаа ойр ойр гар хүрэх нь зохистой эсэхтэр янз бүрийн санаа бодолтой байлаа. Хүн амын төвлөрлийг дагсан хөгжилд чөдөр болсон нэгжийн асуудал нь зөвхөн дарханжуудаар хязгаарлагдахгүй. Өөрөөр хэлбэл хотын статусаа буцаан олж авах нь зөвхөн дарханжуудын асуудал биш юм а. Тэр 92 онд үндсэн хууль батлагдсан дараагаар үндсэн хуульд шинэ үндсэн хууль шилжих тухай хурлын одоо тэр хууль дээр чойр эрдэн дахныг хотын өөрийн үдирдлагыг бүрдэх шийдвэрлэх хүртэл нэгжийн одоо хэлбэрээр явуулна гэсэн юм залт байгаад тэгээд аймгийн хэлбэр статусаар ингэж явуулсан. Тэгээд эдийн болтол тэр өөрчлөгдөөгүй. Хотсны гэсэн хүн байдлын хууль нь энийг шийдвэрлэх хэмжээнд гац батлагч чадаагүй 94 онд батлагдсан гэсэн. Тэр одоо хотсны нэгэн байдлын хуулийг шинжлэх ажлын хэсэг хурал дээр явж байгаад одоо шинжлэх боловсруулсан хоёр дахь удаа шинжлэх боловсруулаад явж байна. Одоо сүүлийн хувилбарыг засгийн газраас өргөн барьхаар ингээд утахгүй иргэдэд санал авах юм уу явагдана. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд иргэдийн саналыг тусгах ажилд засгийн газраас 6 ажлын хэсэг гарч орон нутгуудад ажиллаж байгаа юм. Ажлын хэсэг иргэдийн саналыг засгийн газарт түргүүлснээр төслийн дараагийн үе шат эхлэх юм аа.